энэ өдөр энэ цаг энэ мөчийн мэндийг хүргэе. За ингээд тасгалтаа шууд оръё. Тануудаа нэрээ. За очихыг хүссэн дурсамжиндээ очиорой. Их одоо байж болно. Өнгөрсөн болсон үйл явдал байж болно. За юу болж байна? Тухайн үйл явцыг нэг хараарай. Ажиглаарай. За тэгээд энэ үйл явцыг та хэрхэн тайлбарлаж байгааг өөрөө сонсоорой. Тухайн үйл явцыг тайлбарлаарай. Юунаас болсон? Ямар шалтгаанаар ийм болчихв? Ягаад та энийг мэдрээд байна? Тэр гунгилж байгаа, тэр утралж байгаа шалтгаанаа бодоорой. За одоо өөрийгөө хайрлаарэ, байгаагаар нь хүлээн зөвшөөрөөрэй. Толгойгоо илээд, хоёр гараа зөрүүлээд өөрийгөө тэврээрэй. Чи минь сайн байсан. Чиний буруу гэж байхгүй. Чи байгаагаараа л сайн хүн. Чи яг одоо байгаагаараа хайрлагдах эрхтэй хүн. Бүх зүйл чиний буруу гэж байхгүй. Тиймээс өөрийгөө хайрлаарай. За одоо тухайн үйл явдлыг одоо ямар байгаасаа гэж хүсэж байгаагаа төсөөлөөрэй. За төсөөлөөд тэрийгэ мэдрээрээ. Тэр хүссэн үйл явц, тэр мөч хэрвээ болсон бол та юу мэдрэх вэ? За мэдрээрээ. Инээж байна уу? Сэтгэл санаа чинь хангалуун байна уу? За, тасгал маань дууслаа. Одоо би энэ дээр эргэж ирээд нүдэнэгэрээ. Одоо та юу мэдэрч байна? Санаа зовнил багасж байна уу? Сэтгэл санаа чинь тайван болж байна уу? Хэрвээ тэгжээвэл тасгал маань үр дүнтэй хийгдсэн байна гэсэн үг. За ингээд энийг одоо хэцүү зүйл тохиолдох, сэтгэл санаагаар унах бүх цаг мөчөдийн тасгалыг хийх боломжтой байгаа шүү. За өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Амжилт.